Иргэн бүрийн нэгудаа хамдилсан цус 3 хүнд амьдрал бэлгэх боломжтой. Өнөөдөр Хүсгэл аймгийн засаг дарга намын газрын нийт албан хаагчид нэгдсэн эмнэлгийн цусны салбар төвтэй хамтран цусаа бэлгэлэх хаянг зохион байгууллаа. Тус аянд аймгийн удирдлагууд болон аймгийн засаг дарга намын газрын нийт албан хаагчид идэвхтэй хамрагдлаа. 2024 оны 5 сарын 8-нд засаг даргын захирамжийн дагуу эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлгийн хамтарсан цус биендээ хандуулах цусны донорын өдрийг бол зохион байгуулж байгаа. Энэ үйл ажиллагаанд аймгийн засаг дарганы давхан газар идэвх сайжлах санаачлалтад оролцож талархал илэрхийлээ. Та бүхэндээ баярлалаа. Эрэгтэйчүүд 2 сар тутам, эмэгтэйчүүд 3 сар тутам нэг удаа 200-аас 400 мг цус өгч болох ба жилд 4 удаа цус өгөхөд ямар ч аюулгүй гэдгийг эмч мэрэгчлэнүүд зөвлөж байна. Иргэн таны нэг удаагийн хандуулсан цус 3 хүнд амьдрал бэлгэлэх боломжтой юм а. Ийхүү өнөөдөр Хүсгэл аймгийн засаг дарганы хамгийн газрын нийт албан хаагчид цусаа хандуулах хаянд идэвхтэй хамрагдаж, бусад байгууллагуудаа ч гэсэн цусаа хандуулах хаянд идэвхтэй хамрагдахыг уриаллаа. Сайн үйлс бүхэн дэлгэрэх болтугай.